Hello Seoul. Эрхэм таныг урьж байна. Сайн байна уу, Захирал? За, сайн байна. Эрхэм үзэгчид ээ, ингээд манай анхны сайн байна уу Захирлаа нэвтрүүлгийн анхны зочноор Монгол Базальт хувьцаат компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн захирал Ариунболд захирал маань оролцож байна. Өнөөдөр тэнгэр хангай сайхан намрын налгаар нарын сайхан өдөр байна. Ингээ хоёлаа нэвтрүүлгийнхаа сэдэв рүү оръё. Сүүлийн үед тренд болоод байгаа удирдгууны түвшингийн бодлого стратеги, за ирээдүйд танай байгууллагын удирдах түвшний одоо менежмент стратегийн бодлого дээр таны байр суурь маш их чухал. За, энэ талаар яриагаа эхэлье. Жижиг ч бай, том ч бай. Тэгээ ер нь бол яг хуу аливаа компани хөгжиж дэвших бол өөрийн стратеги төлөвлөгөөтэй байдаг. Тийм учраас тухайн компани хийж байгаа үйл ажиллагааны хөгжил бол тухайн бизнесийнх нь насжилт, бусад одоо шинжлэх ухаанд суурилагдсан технологи инновацийг нэвтрүүлэх суурь чадамжууд их чухал. Тийм учраас аливаа бизнесийг анхнаас нь төлөвлөхдөө энэ одоо хөгжлийнхаа концепцүүдийг алсыг харж зөвлөж хийсэн үр дүнд одоо бидний өнөөдрийн хүрж байгаа зах зээл дээр хөрвөх чадвартай байх, технологийн шинэчлэл, инновацийг нэвтрүүлэх чадамж байх гээд олон зүйлүүдийг бол бид бол төлөвлөж хийж одоо ингээд 20 жил энэ зах зээл дээр ажиллаж байна. Мэдээж хэрэг аливаа компанийн хөгжлийн том шат бол нээлттэй хувьцаат компани болох бол үнэхээр том зорилго. Бид бол сүүлийн 10 жил гэж хэлж болно. Сүүлийн 3 жил маш идэвхтэй ажилласан. Энэ бол компанийн хөгжлийн нэг том шат. Энэ олон нийтийн компани болно гэдэг бол компанийн хөгжлийн шатаас гадна удирдлагын одоо том бүтцийн хөгжлийн бас нэг үе шат. Мөн бусдын бизнестэй өөрийнхөө компанийн хөгжлийг зөв шатанд нь аваачиж том боломж. Тийм учраас бол ил тод байх, засаглал сайн байх гээд манай энгийн одоо шаардлагуудаас гадна тэр шаардлагыг хийж чадах чадамжтай оюуны болон сэтгэл зүйн тийм бэлэн байдалтай удирдлагын баг байх чухал. Тийм учраас бид нар стратегиа бол Төв Азийн зах зээл дээр бол том тоглогч, зүгээр нэг одоо тоглогч биш, өндөр технологийн тоглогч байх ийм зорилт тавьж ажиллаж байгаа. За, энэ бүгдийн чинь ард хүн гэдэг одоо хамгийн том фактор байна. Тийм учраас бол ажилчдаасаа ахуулаад инженер техникийн ажилчдыг энэ том зорилтыг биелүүлэх, одоо энэ Төв Азийн зах зээл дээр тоглох ийм чадамжтай ажиллах багтай байх, инженер техникийн ажилтантай байх, энэ одоо даалгаврыг биелүүлэх хамтрагч гадаад дотоодын шинжлэх ухааны байгууллагууд, дотоодын одоо шинжлэх ухаан технологийн их сургуулиуд, тэгээ мэдээж хэрэг тасралтгүй хөгжил дэвшлийг бий болгох одоо боловсон хүчин, сургалтын бааз, энэ олон бүх юмнуудыг бол бүрдүүлэх нь бол компанийн удирдлага, зорилт хоёрыг биелүүлэх үндсэн суурь л дээ. Тийм учраас бид бол энийг 20 жил тасралтгүй хийсний үр дүнд өнөөдөр бол Төв Азийн зах зээл дээр бол боломжийн тоглогч болох ийм суурийг бэлдэж, энийг бол өөрийнхөө компанийн стратеги хөгжлийн одоо дараагийн шат гэж харж ажиллаж байна те. Баярлалаа. Таны бодлоор удирдах ажилтны удирдах тэр чиглэл, бодлого, за Монголынхоо ажилчид хөдөлмөрчдийнхаа дунд одоо авч явах тэр таны арга барил одоо хувь хүн талаас ямар байдаг вэ? Мэдээж хэрэг том утгаараа бол хийж байгаа ажилдаа бол заавалчгүй шинжлэх ухаанч хандлагатай байх хэрэгтэй. Энэ бол аливаа технологийн бизнес хийж байгаа арга барилын хамгийн суурь арга барил бол хийж байгаа ажилдаа шинжлэх ухаанч хандлагатай байх. Хоёрдугаарт мэдээж хэрэг удирдна гэдэг бол хүмүүстэйгээ л ажиллах нэр. Тийм бол хүмүүстэйгээ найз шиг нь байж чадах хэрэгтэй, аав шиг нь байж чадах хэрэгтэй, багш шиг нь байж чадах хэрэгтэй, нөхөр нь байж сурах хэрэгтэй. Тийм учраас сургаж хүмүүжүүлэхэд нь багш шиг байх хэрэгтэй, зовлон тохиолдсон үед нь аав шиг нь байх хэрэгтэй, баярлж зэнгэж явах үед нь найз шиг нь байх хэрэгтэй, тий. Энэ бол энгийн хүмүүстэй шударга харьцахын хамгийн суурь үзүүлэлт. Мэдээж хэрэг хариуцлага сахилга батыг нэхэд шаарддаг байх хэрэгтэй. Тийм хэмжээний сахилга батыг биелүүлэхийн тулд зарим үед цэргийн дарга шиг байх хэрэгтэй байхгүй юу? Сүүлийн үед одоо захирлууд гадаад харилцаагаа их ихэвчлүүлдэг болсон байна. Гадаад харилцааны хамтын ажиллагаа их өргөжүүлдэг болсон байна, өргөн дэлгэр болсон байна. Энэ тал дээр таны баримталж байгаа зарчим. Жишээ нь одоо манай энэ бүтээгдэхүүн маань одоо Японд гаргаж байна гэж байна, дэлхийн хэд хэдэн улсууд руу гаргаж байна гэж байна. Тэгэхээр таны яг хувийн бодол одоо ер нь энэ цаашдаа ер нь яана гэсэн бодолтой байдаг вэ? Тэгээ ер нь бол гадаад харилцаа бол бизнесийн арга барилаас гадна бизнесийн хийж байгаа үйл ажиллагаатай их чухал. Тэгэхээр бид нар нэгэнт шинжлэх ухаантай бизнесээ холбож байгаа юм бол дэлхийн даяаршиж байгаа хөгжил дэвшлээс зулгааж тэрийг ойлгохын тулд гадаад харилцаатай байх хэрэгтэй. Гадаад харилцаа гэдэг бол зөвхөн бараа бүтээгдэхүүн гадаа экспортлох хэлэхгүй. Жишээлбэл бид одоо сүүлийн 20 жил бол манай чиглэлийн одоо бүх гадаад дотоодын конференц хурлуудад идэвхтэй оролцох, энэ төрлийн үзэсгэлэнгүүдэд идэвхтэй оролцох, энэ төрлийн эрдэмтэн судлаачдыг урьж авч үйлдвэр дээрээ судалгаа шинжилгээ хийлгэх, өөрийнхөө бүтээгдэхүүний дээж бусад одоо түүхий эдүүдээ гадаадын үйлдвэрүүд дээр аваачиж туршилт тохируулах, туршилтын үйлдвэрлэл явуулах, өндөр зэрэглэлийн энэ төрлийн үйлдвэрүүдтэй найз нөхөд хамтын ажиллагаагаа хөгжүүлэх. Энэ болгон чинь бол одоо компанийн хөгжил дэвшил тэр тусмаа тодорхой одоо гадаадад ажиллахын суурь болж байна. Тийм учраас гадны одоо гадаадын технологийн үйлдвэрийн инновацийг нэвтрүүлэхийн тулд бас л гадаад харилцаагаа хөгжүүлэх хэрэгтэй. Тийм учраас бид одоо сүүлийн 10 жил одоо Японы өндөр зэрэглэлийн инженерүүдийг 3 жилээр авчирч ажиллуулж байна. Оросын одоо сайн инженерүүдийг бид нар авчирч 6 сараас жил 6 сар гэрээгээр ажиллуулж байна. Би хүртэл одоо төгссөн өөрийнхөө Уралын политехникийн зээл сургуультай сүүлийн 3 жил хамтарч ажиллаж байна. Саяхан бид нар 8 сард очоод зарим нэг одоо шинжлэх ухааны судалгаа шинжилгээний сорилуудыг хамтарч хэрэгжүүлье гээд би өөрийнхөө төгссөн факультеттэй гэрээ байгууллаа. Энэний үр дүнд одоо сарын өмнө манай одоо надад хайлах технологийн хичээл зааж байсан багш маань залуу инженертэй ирж манай үйлдвэр дээр 10 хоног ажиллаж энэ жилийн одоо дараагийн том технологийн модернизац хийхэд шинжлэх ухаан практикийн одоо нэлээн том одоо суурь судалгаа тооцоонуудыг хийж өгөхөөр боллоо. Энэ болгоны чинь эцсийн үр дүнд бүтээгдэхүүний чанар стандарт сайжирна, өрсөлдөх чадвар сайжирна, дэлхийн түвшинд, Азийн түвшинд экспортлох стандартуудынхаа шаардлагыг хангаж эхэлнэ. Энэ болгон чинь л гадаад зах зээлд гарах, нэвтрэх алхмууд, бэлтгэл ажлууд, а энэнийхээ үр дүн бол саяын үйл ажиллагаануудыг бол тасралтгүй хийсний үр дүнд л бий болгож чадна шүү дээ. Баярлалаа. Ёстой бахархууштай байна. Түрүүн та багаар ажиллах талаар цухас дурдсан. Та өөрөө энэ том байгууллагыг удирдаж байгаа, энэ том алсын хараатай. Тэгсэн мөртлөө та өөрөө менежерийн ажил хийгээд байх юм тий. Менежер гэдэг маань өөрөө стратегийн алсын хараатай, бодлоготой. Давхар ингээд энэ хоёр энэ ажлын нюансан дээр та өөрийгөө яаж зохицуулж? Тэгээ ер нь бол аливаа манай бизнесийн онцлог бол энэ технологи, инновац суурилагдсан бизнес. Тийм учраас үйлдвэрийн удирдлагын баг энэ одоо бизнесээ манлайлахын тулд өөрийгөө өөртөө тасралтгүй хөгжүүлж явах хэрэгтэй. Хөгжүүлж олж авсан мэдлэг туршлагаа ажлынх нь байран дээр ажилчдад сургалт явуулж туршилт тохируулгуудыг хийж явах хэрэгтэй. Тийм учраас мэдэж авсан зүйлээ үйлдвэрлэлийн явцад операторчдаас авахуулаад ажилчин хүмүүстээ ойлгуулж, уншуулж, орчуулж, зарим нь фотогоор үзүүлж, дадлагжуулж ингээхийн тулд бол хүссэн хүсээгүй энэ компанийн хувь заяаг цаашаа илүү их өрсөлдөх чадвартай байлгая гэх юм бол өөрсдийнхөө мэдж байгаа, чадж байгаа юмыг ажилчдаа ойлгуул, сургаж, ажлын байрны сургалт, тэ танхимын сургалтуудыг бол зэрэгцүүлж явахад бидний оролцоо бол маш чухал. Тийм учраас бид бол энд бол би бол одоо ТҮЗ-ийн дарга гэж байгаад байхаас илүү эд нарт илүү багш нь байх, тэ эднээсээ илүү мэдлэг чадамжийг дээшлүүлдэг байх, өөрсдийнх нь одоо ажлын байрны наад захын одоо аттестатчлалуудыг давж гарах ийм чадамжуудыг суулгах нь бидний бүтээгдэхүүний чанар стандарт өрсөлдөх чадварыг сайжруулах үндэс болж байгаа шүү дээ, тэ. Тэрний тулд одоо өөрсдөө ч гэсэн хувьсах чадвартай, өнөөдөр дарга хийж чадж байгаа бол маргааш багш хийх чадвартай, аль ч ажлынхаа байран дээр аль ч ажилчдаа орлоод ажиллах ийм чадамжийг өөрсдөө сууж ээж дараа нь тэр ажлын байран дээр шинэ техник технологи нэвтрүүлэх санаа яагаад энэ ажилчинд бэрхшээл түүртэл учраад байна?. Яагаад ажил дээрээ алдаа гаргаад байна гэдгийг тэр болгон ажилчнаасаа хайх биш, тухайн одоо технологийн шийдлүүдээс хайж явах хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар тэрийг одоо механикжуулаад өгнө, автоматжуулаад өгнө, хяналтын системийг сайжруулад өгөхөөр тэр ажлын байран дээр алдаа эндэгдэл багасна. Өшөө нөгөө хүнээ яаралтай чадамж суулгах хэрэгтэй. Тэгэх юм бол одоо өөрийн бүтээгдэхүүний өрсөлдөх чадвар, зах зээл дээр хувьсах чадвар, чанарын стандартын үзүүлэлтүүд бол илүү нэмэгдэнэ. Тийм учраас хүн машин хоёртойгоо ажиллахын тулд дарга менежер хоёрыг зэрэг хийх хэрэгтэй, тий. Та сая инновац гэж ярьлаа. Энэ жил танай байгууллага та IPO гаргалаа. IPO гэдэг бол компанийн хөгжлийн нэг том дэвшил. Мэдээж хэрэг бүхэл дэлхийн одоо компаниуд гэр бүлийн компани, найз нөхдийн компаниас олон нийтийн компани болдог. Тийм учраас бид бол компанийнхаа хөгжлийн дэвшлийг Монголын одоо компани тэр тусмаа одоо энэ технологи суурилагдсан хүнд аж үйлдвэрийн компаниудаас анхдагч болж одоо IPO хийж байгаа нь бол мэдээж хэрэг зөвхөн Монгол базалтын хөрөнгө оруулагч хамтрагчнаас гадна Монголын одоо хөгжлийг шийдэх ийм чадвар бүхий жижиг дунд үйлдвэрлэгч нар энэ салбарын бизнесүүдэд бас ногоон гэрэл асааж өгч байна гэж байна. Яагаад гэвэл Монголын өнөөдрийн жилийн 24 25% хувьтай банкны зээлээр ямар ч үйлдвэр босч чадахгүйг бол бидний 28 жилийн түүх баталсан. Тэр үеийн л одоо Чингис фонд, Самурай фондын 10 жилийн бага хүүтэй ч үйлдвэрүүдийн үр дүнд бас цэцэглэж чадахгүй нь харагдаж байна. Тэгэхээр компани бол өөрөө хөгжихийн тулд хувьцаат компани болох ёстой. Энэ маань өөрөө компанийн засаглал, хөгжлийн конвенц, өөрийнхөө одоо олон зуун хөрөнгө оруулагчдын итгэлийг дааж ажиллах сэтгэл зүй, тэрний төлөө ажилладаг байх, буцаад тэр олон зуун мянган хөрөнгө оруулагч маань компанийнхаа хөгжлийн төлөө санаа зовдөг, компани бас өөрсдийг нь сурталчилдаг менежер, хэрэглэгч, хамтрагч болж хувирна, те. Энэ бол бүхэл одоо бидний өнөөдрийн харах дуртай Alibaba, одоо Microsoft, iPhone бүгд л ингэж хөгжсөн. Тийм учраас компани хөгжиж ивэл энэ замыг сонгох ёстой. Тэгээд хөрөнгө оруулагчийн итгэлийг даах удирдлагын итгэл сэтгэлтэй багтай байх ёстой, тий. Тийм учраас би бол компанийнхаа хөгжлийг зөв шатандаа цаашаа улам хөгжих юм боломж үлдэж байна гэж харж байгаа. Өнөөдөр манай хувь нийлүүлэгч дотор Японы компани байна, Солонгосын компани байна, Узбекистаны компани байна, хөрөнгө оруулалтын сангууд байна. Тэгээд ирэхээр бид нар зөвхөн одоо гэр бүлийн компаниас олон нийтийн компани болоход энэ том одоо хөрөнгө оруулагч нартайгаа ажиллаж чадах санхүүгийн мэдлэг чадамжаа улам дайчлуулах хэрэгтэй. Ил тод байдлаа улам сайжруулах ёстой. Тэгээд хөрөнгө оруулагчдын өгөөжийг сайжруулахын тулд бүтээгдэхүүнийхээ борлуулалтыг ихэсгэх хэрэгтэй, зах зээлээ тэлэх хэрэгтэй, тэ? Энэ олон юм чинь буцаад компанийн дараагийн том зорилт дэвшил болж хувирч байна. Тийм учраас би бол өөрсдийнхөө компанийн хөгжил ирээдүйд бол 100% итгэлтэй байна, тэ. Өнөөдрийн хийж бүтээснээ хараад, цэгнээд, дүгнээд ирээдүйд хийж бүтээх нэг тийм төсөл эсвэл одоо нэг за ингэх юм шүү гэсэн нэг тийм юм хүн болгонд байдаг. Нууц биш бол таны бодлоор та ер нь ирээдүйдээ ер нь бас энэ үйлдвэрээ, энэ хөгжилтийнхээ менежментийг ер нь яая гэсэн ямар чиглэл рүү бас эргүүлье гэсэн юм бодол байдаг вэ? Тий, бид нар бол мэдээж хэрэг одоо энэ олон жил хөрөнгө оруулсан базальт гэсэн технологидоо суурилагдсан бизнесийн хөгжлийг бий болгоно. Яагаад гэвэл бизнес гэдэг бол зөвхөн мөнгө олохын нэр биш. Аливаа хийж байгаа юмаа төгс хийх, тэрний одоо бүтээгдэхүүний хувьсах чадамжийг илүү болгох. Тэгэхээр бид нар бол хуучин бол манай бүтээгдэхүүнийг зөвхөн барилгын дулаалаг гэдэг байсан бол бид одоо өнөөдөр бүх эрчим хүчний салбарт, дэд бүтцийн салбарт нийлүүлж байна. Хөдөө аж ахуйн салбарт манай энэ сая өөрөө чи үзсэн хувин дотор помидор огурцыг тарьж байна. Өнөөдөр Монос хүнс компанитай бид нар хамтраад асар том теплиц дээр нь бид нар туршилтаар хүлэмжин дотор хөвөн дотор огурцыг помидор тарьж байна. Дараагийн шат бол бид нар одоо базалтаас хөвөн гаргадаг байсан бол базалтаас утас гаргана. Утас гаргаж аваад бид нар энэ утсаараа композит буюу шинэ материалын том зах зээл дэлхий дээр бий болж байна. Жишээ нь одоо гарч чаддаггүй тийм ээ. Тий, цахилгаан машины хаалгуудыг хийж байна. Одоо энэ манай базалт утас бол карбон файберыг оруулж чадах тийм хэмжээний чадамж бүхий бүтээгдэхүүн болж хувирч байна. Тийм учраас бид нар бол туршилтын үйлдвэрлэлээ явуулсан. Одоо бид нар базалтын утаснаас арматур хийнэ, турба хийнэ, тэ энэ салхин сэнсний далавчуудыг хийнэ, Машины хаалга цонхыг хийнэ, усан онгоцны эх биеийг хийнэ гээд Монгол улс хэзээ ч 70 80 жилийн түүхэндээ дэлхийн аж үйлдвэрийн салбарт оролцож чадаагүй машины салбар, сансар судар, усан онгоц, хүнд аж үйлдвэрийн энэ олон салбарт олох боломжийг энэ нэг байгальд байгаа энийг хар чулуу өгч чадж штэ. Тэгээ энэ чулууг бид төгс технологийн хувьд нь 20 гаруй жил тасралтгүй хөгжүүлсний ачаар энэ том зах зээл рүү орох бэлтгэл баазаа суурилуулж чадсан. Тэгэхээр бид нар дараагийн 5 жил композит шинэ материалын зах зээл дээр Төв Азидаа том тоглогч болно. Энэ бол одоо манай компанийн дараагийн том ирээдүй. Хүчин чадлын хувьд үйлдвэр эргээд энэ 24 цагийн турш эргэж байна. Захиалагч нар хэр их вэ? Тэр нь бол Монголын одоо тэрцмаа барилгын салбар бол сүүлийн 5 жил бол хөгжиж байна. Тэр нь бол одоо техник технологи ойлгож байна, хэрэглэгчээ хүндэлж байна. Өнөөдөр барилга, орон сууцны барилга, нийтийн барилга, спорт зал, хүүхдийн цэцэрлэг хэрэглэгчдэд галын аюулгүй байх хэрэгтэй, эрчим хүчний хэмнэлттэй байх хэрэгтэй. Тэр зүүн манай хүйтэн улиралд бол дулааны алдагдalгүй байх хэрэгтэй, ашиглалтын зардал бага байх хэрэгтэй, ашиглаж байгаа материалын насжилт удаан байх хэрэгтэй. Тэгээ нөгөө green house гээд экологийн цэвэр бүтээгдэхүүн байх хэрэгтэй гээд энэ олон одоо шаардлага стандарт руу манай одоо бүтээн байгуулагчид орж байна. Манайд ч гэсэн одоо Оюу толгой, Шангрила, Армада, Вест Вестерн гээд том том гадны зураг төсөлтөө үндэсний том бүтээн байгуулалтууд хийгдлээ. Эд нар бүгдээрээ л галын аюулгүй, эрчим хүчний хэмнэлттэй, экологийн цэвэр гээд тэгээд яах ч аргагүй л базальт чулуун хүүг сонгож байгаа. Тэгээд тийм учраас манай хэрэгцээ эрэлт бол нэмэгдэж байна, хөгжлөө дагаад. Тэгээ ингээд ирэхээр бид нарт бол өндөр шаардлага тавигдж байна. Бид улам бүтээгдэхүүнийхээ орц гарцыг ихэсгэж байна. ээлжээ улам нэмэгдүүлж байна. Бүтээгдэхүүнийхээ нэр төлрийг олшруулж байна. Хэрэглэгчидтэй үйлчилгээгөө хурдан хөнгөн шуурхай болгохыг хичээж байна. Борлуулалтынхаа цэгүүдийг нэмж байна. Энэ болгон маань бол мэдээж хэрэг энэ компани тэлэлттэй их холбоотой. Тэр тусмаа бид нар одоо ажилчдаа нэмэгдүүлж байна. Ажлын ачаал ихсэж байна. Тэгээд цалин хөлсөө нэмж байна. Ажиллах орчныхаа сайжруулалтыг хийж байна. Тэгээ бидний ажил бол нэлээд хариуцлагатай. Яагаад гэвэл бидний ажлаас Улаанбаатарт өнөөдөр 30 гаруй төсөл манай ажлаас бүх юм графиктай өнөөдөр 20-нд өнөөдөр 20-нд өглөө 100 метр куб одоо бүтээгдэхүүн Хан уулд очсон байх ёстой. Энэ тэд ингээ бүгд төлөвлөгдсөн график тэдний график тасрахад тэнд ажил нурна. Манай нийлүүлэлт энд тасрахад тэнд ажил саатна. Тийм учраас бол бидний бүтээгдэхүүн зүгээр нэг арилжаа 8 биш. Энэ бол харилцан бие биенийгээ дэмжсэн цаг хугацаатай уралдсан ийм одоо бизнесийн цикл болж хувирч байгаа. Тэгэхээр бид нар бол улам л хариуцлагаа сайжруулах, цаг тухайд нь бүх засвар үйлчилгээгээ хийдэг байх, чадварлаг багатай байх эдэр чинь бол энэ олон төслүүдийг зэрэг одоо бэлтгэн нийлүүлэгчийг зэрэг одоо чанарын өндөр үзүүлэлттэй байхад бол компанийн хариуцлага бол улам өндөрсөж байна. За тэр хэмжээгээр бид нар одоо менежерүүддээ үйлдвэрийнхээ удирдлага багт одоо тийм өндөр шаардлага тавьж ажиллаж байна. Мэдээж хэрэг амьдрал баян юм чинь доголдол гарч байна. Доголдлыг бага хугацаанд хурдан шийдэх, хурдан залруулах ийм арга хэмжээнүүдийг авч байна. Зарим нэг доголдол хүнээс болдог бол зарим нэг доголдол бол технологийн шинэчлэл удснаас болж байна. Тэрийг цаг тухайд нь яаралтай хийх хэрэгтэй. Санхүүжилт хөрөнгө оруулалтын хурдан одоо шийдэх хэрэгтэй. Энэ олон ажлууд чинь бүхлээрээ энэ удирдлагын баг, инженер техникийн ажилчид, ажиллах баг, хажууд нь одоо зохион бүтээгч, конструкторын багуудын одоо цаг тухайд нь бүх юмаа мэдэрч хийх ажилтай бол маш уялдаатай. Энэ чинь бас л хүний бие шиг юм организм аливаа нэгэн одоо хаа нэг саатал гарахад нөгөө тал заавал доголдол гарч байдаг. Hello Seoul. Хэрхэн таныг урьж байна? Одоо үйлдвэрлэлийн хашаанд ингээ орж ирээ та бүхэн ингээ ярилцлагыг сууж байхад их том объект, том үйлдвэрийн том хөдөлмөр энэ ч өрнөж байна. Анх 10 20 жилийн өмнө энд орж ирэхэд энэ хашаа ямар байсан? Та бол одоо хүн ярьдаг шүү дээ. Америкийн нэг санхүүч хүн нэг ширээ, нэг сандал, нэг саквояжтай цүнхтэйгээ байсан л гэж хэлдэг. А тэгэхэд өнөөдөр тэр Америкийн том том банкны эзэн болцсон байж байдаг. Тэгэхээр анхны гараанд тийм байсан хүн өнөөдөр тийм байна. Тэгвэл энэ хашаанд орж ирэхэд одоо би бодож байна л да, зүгээр хувийн бодол. Нэг ковш, нэг ачааны тэрэг, эсвэл одоо нэг жижиг трактор байсан болов уу? Эсвэл зүгээр нэг одоо таны бодлоор тэр сайхан түүхийг эргэн санахад бас ер нь бол энэ хашаанд бол дөрвөн залуу дөрвөн хүрзтэй л орж ирсэн. За. Тэ, ингээд зэрлэг урагдсан. Тэгээд л тэндээс эхэлсэн. Одоо тэр дөрвөн залуугийн хоёр нь манайд ажиллаж байна. Манай ууган ажилчин. Би бол их тийм том компани болъё гэж боддоггүй. Би бол том компани гэдэг ойлголтоос жоохон өөр бодолтой. Би бол мэргэжлийн компани болъё гэж. Зөв. Тийм, мэргэжлийн. Манай компани бол мэргэжлийн, жишээлбэл хийж байгаа ажилдаа өндөр мэргэшсэн, өндөр технологийн компани болох л зорилттой. Том гэдэг ойлголтыг би одоо мөнгөн дүнгээр нь хэлэх гээд байдаг юм уу? Эсвэл эзэмшиж байгаа хөрөнгөөр нь үнэлэх гээд байдаг юм уу? Эсвэл олон салбарт ажилладгаар нь хэлэх гээд байдаг юм уу? Тэрийг бол би сайн ойлгодоггүй. А би бол яг хийж байгаа ажилдаа маш өндөр мэргэжлийн түвшинд ажиллаж чаддаг. Хийж байгаа бүтээгдэхүүнээ дэлхийд голлогдохгүй хийж чадах ийм л одоо өндөр технологийн мэргэжлийн компани байхыг зорьдог. Тийм учраас бол би бол өөрийнхөө ажилчид, менежерүүдэд манай компани том байх нь гол биш, мэргэжлийн байх нь гол. Тэ? Ийм зорилт. Тийм учраас бид бол Төв Азид бол өндөр технологи суурилагдсан мэргэжлийн тэр цумаа базальтыг бол төгс төгөлдөр хэмжээнд нь хөгжүүлж чадсан тийм мэргэжлийн компани байна гэж би зорилт тавьж ажилладаг л да. За, хоёулаа зүгээр энгийнээр муухайгаар ярья л да зүгээр. Нэг юм сонин асуулт. Та хэзээ хамгийн муухай амир шатсан бай? Тийм, би бол тийм шатсан гэдэг ойлголтыг бол сайн ойлгохгүй байгаа. Тэр нь бол бүтэлгүйтэл бол зөндөө байж болно. А бүтэлгүйтэл юм хийж байгаа юм шиг бүтэлгүйтэл дотроо бүтэлгүйтэл болгон дотор амжилт нуугдаж байдаг байхгүй юу? Тэрийгээ л олж харах хэрэгтэй. А таны шатсан гэдэг дээр бол яг 8 хийж байгаа хүмүүс шатдаг. Тэгээ би тэр хэлдэг тэр шатсан дотор ч бас ашигтай мөнгө байгаа. Тэрийг олж харах хэрэгтэй. Тийм учраас бол ер нь амьдралд бол янз бүрийн юм тохиолдолно, тий, эрсдэлүүд тохиолдоно. Тэрийг бид нар одоо үг хэллэгээрээ бүтэлгүйтлийн шатлалтын тэр болгон чинь амжилт штэ. Хэрвээ шатаж үзээгүй бол дараагийн шаталтад бэлэн биш байна. Шатахгүй байх боломжоо хайна, тий. Тийм учраас аливаа эрсдэл, аливаа бүтэлгүйтэл бол дараагийн амжилтын дандаа дараагийн шат. А бизнест бол бас л адилхан 8 хийж байгаа хүмүүс өнөөдөр шатахад дараа юун дээр шатснаа л мэдсэн бол дараа тэр ажлыг дахиад алдахгүй. Алдахгүй ш. Тийм учраас бүгдээрээ энэ бол амжилтын нэг шат байхгүй юу. А тэрнээс бол тэрэнд гашуудаж сэтгэлээр унах юм бол өөрөө оочно. Тийм учраас тэрийг амжилт болгож хувиргаж чадах нь л энэ бизнесмен зах зээл дээр ажиллаж байгаа хүний чадамж тий тэрийг л хүн тооцоолох ёстой. Баярлалаа. Таныг хүмүүс Монгол базальтын Ариунболд гэдгээр их түгээмэл мэднэ. Баярлалаа. Тэгээд хувийн чанартай асуудалд оръё л доо яг хуу. Таны хобби, таны сонирхдаг зүйл. За би таныг сайхан гоё бас моринд их хорхойтой гэж сонссон. Би бол оройн зоог, таны хувцаслалт, имиж ер нь яг ямар вэ? Тий, ер нь бол яг хобби бол өргөж хувьсаж байдаг. Би бол залуу байхдаа хоккей их сонирхдаг гэдэг. Миний хамгийн том одоо амьдралынхаа хамгийн их одоо зарцуулсан цаг бол хоккейнд. Би дөрөвдүгээр ангиас 10 дугаар анги төгслөө замчин хүүхдийн лигт тоглож байлаа. Дараа нь оюутан болсон хойноо Уралд бол одоо Оросод оюутны лиг тоглож байлаа. Хүрч ирээд Армид бас би армийн хоккейн лиг тоглож байсан. Бас тэгэл клуб шайбтайгаа. Тэгээ би бол спортоос бол одоо миний хамгийн том юм бол хоккей спортын мастер, хоккей холбооны. Өнөөдөр би бас манай Монгол сүүлийн 5 жил хоккей их хөгжиж байна. Манай одоо Монголын хоккей холбооны дэд ерөнхийлөгчийн албан тушаалтай. Тэгээд сая манай хоккейчид Азийн 2 дугаар лигийн кубкийн аварга болсон. Сая одоо эрхэм агуу хүн Владислав Третьяк Монголд айлчлаа. Энэ чиглэл одоо бол нэлээд бас одоо сүүлийн үе залуучуудыг одоо энэ өсвөрийн техникчдийн ордон гэдэг шиг бид нар хажуудаа Юнмат гэдэг клуб хийжүүлдэг. Тийм учраас энэ 10 жилийн хүүхдүүдийг ийм инженерлэг сэтгэлгээтэй байх, гараар ажиллах чадвартай байлгахын тулд бид нар хажуудаа ийм хүүхдийн залуу зохион бүтээгчдийн клуб ажиллуулдаг. Энэ бас миний нэг том хобби сонирхол. Бид өнөөдөр 1100 Монгол улсад 10 жилийн сургууль байдаг бол 300-аас сургуулийн ийм Юнмат хөтөлбөрийнхээ технологийн танхимыг гадна дотны. Одоо засаг дарга бусад одоо хүмүүстэй хамтраад ингээ 300-аас сургууль технологийн танхимтай болж чадсан. Саяхан бид нар одоо сансарт нисдэг хөлөг онгоцны симулятор одоо Карл гээд Америкийн одоо бас том инженертэй хамтраад Sony одоо компани тусламжтайгаар ийм симулятор хийсэн. Энэ бол бас миний нэг хобби, том хобби. За бас нэг одоо монгол хүний дуртай юм бол морь. Би бол одоо манай гэр бүлийн хүн бол Хэнтийн Галширын хүүхэн. Тийм учраас бол моринд дуртай. А улсад бол ганц нэг түрүү айраг авч байсан. Тэгэхдээ бол одоо бас нэг бүр толгой дээр морьтой болъё гэж бүр их улайраад байхгүй. Сайхан монгол ахуйгаа одоо ач нэрээ морь унуулж сургах, морин дээр байлгах нь одоо миний бас нэг том хобби. Тийм учраас бол хөдөө аж ахуй малчин түмэнтэйгээ ойрхон байх бол хааяа ингээд малчин айлд очиод сайхан давшаа элгэж үзээд хүүг шуухтаа дагуулад хөдөөний айл ямар байдаг тэр ахуйтай ойрхон байх нь бас энэ одоо морьтой байхын бас нэг ач тус. Энэ бол хүүхдийн хүмүүжил, гэр бүлийн хүмүүжил, тэгээд одоо хөдөө нүүдэлчин соёлоо үргэлж хотын соёлдоо ойрхон байх бас нэг арга барил гэдэг юм уу те. Иймэрхүү сонирхолтой хүн дээ би. Hello Seoul. Эрхэм таныг урьж байна. Яг энүүхэндээ гээд хэлэхэд олон залуучууд одоо танай ажиллаж байгаа залуучууд хүртэл захирал шигээ юм мундаг болох юмсан одоо битүүхэн тийм бодол тээж явдаг байх л даа. Тэгэхээр зэрэг залуучуудад хандаад таны нэг сайхан гоё сэтгэлийн үг бас байх байх. Би бол одоо залуучуудад бол хамгийн их хэлэх дуртай юм өөрсдийгөө тасралтгүй хөгжүүлж гэдгээ. Мэдлэг бол их амархан хуучирч байна. Өнөөдөр чи дипломоо аваад тэгэл тэр оройноос эхлээд чиний мэдлэг хуучирч эхэлнэ. Тийм учраас өөрийгөө үргэлж хөгжүүлж бай. Өөрчлөгдөх чадамжтай бай. Хувьсан өөрчлөгдөх чадамжтай байх хэрэгтэй. Тийм учраас Google гэж гайхамшигтай ертөнцөөс өөрийгөө тасралтгүй сурч мэдэж хөгжүүлж байх ёстой. Тэгж явах юм бол чи энэ 21-р зууны даяаршлын үеийн иргэн байж чаднаа. Хувьсаж өөрчлөгдөж хөгжиж чаддаггүй хүн бол үргэлж хоцрогдоно. Тийм учраас ямар ч цаг үед өөрийгөө хөгжүүлэх цаг хугацаа өөртөө зарцуулж бай. Тэгж байж л энэ 21-р зуунд аль ч компанид, аль ч одоо нийгэмд, аль ч орчинд хологдохгүй. Тэнд одоо инженер байна уу, компани захирал байна уу, цэвэрлэгч байна уу, сэтгүүлч байна уу хамаагүй. Хүн өнөөдөр энэ хурдтай хөгжиж байгаа энэ технологийн ертөнцид хоцрохгүйн тулд өдөрт 1-2 цагийг өөрийнхөө хөгжилд заавал зарцуулж. Би одоо 55 хүрчээд 7 хоногт доод тал нь 10-аас 15 цагийг заавал өөрийнхөө хөгжилд зарцуулна. Жилд би 8 конференц хуралд суудаг. Заавал одоо энэ зах зээлийг дунджаар 4-5 манай чиглэлийн үзэсгэлэн том одоо хурлуудад бол заавал өөрийн биеэр очиж оролцдог. Жилд заавалчгүй өндөр мэргэжлийн 1-2 одоо эрдэмтэд инженерүүдийг 7-оос 3 сарын хугацаатай үйлдвэр дээр авчирч заавал ажиллуулдаг. Ингэж ижил хөгжинэ штэ. Тэрнээс биш одоо хашаанаасаа гарахгүй, өөрсдийнхээ нэг фэйсбүүкийн орчноос салахгүй, өдөр тутмын нэг телевизийг үзээд хүн хэзээ ч хөгжихгүй те. Тийм учраас залуучууд бол өөрийнхөө хөгжил дэвшилд заавал өдөрт цагаас цаг орчим минутыг гаргаж тэ. Тэр одоо эрхэм бидний дуурайх тастай Жак Ма хэлсэн байдаг ш Алибабагийн. Хүн бол өдрийн 8 цагт хөгждөггүй юм аа. Орой ажил тараад унтах хүртлээ юу хийснээс их хамаардаг. Тэгэхээр бол залуучууд орой ажлаа тараад орой 6 цагаас 10 12 хүртэл тодорхой нэг цагийг өөрийнхөө хөгжилд зарцуулах хэрэгтэй. Тэр бол тэр хүнд одоо тэр хүний чинь чадамж нэмэгдэнэ. Өнөөдөр чадамжийг үнэлдэг систем бий болсон байна. Компаниуд чадвартай ажилчдаа байр өгч байна, машин өгч байна, сайн цалин өгч байна, гэр бүлээр нь амрааж байна. Энэ чинь өөрөө дэлхийн ертөнц даяаршиж штэ. Тэгэхээр чадварлаг байна гэдэг бол сайхан амьдрахын хамгийн том эхний боломж тэ. Тийм учраас энд бол хүн болгон залуу хүн болгон өөрийгөө үнэ цэнтэй байлгахын тулд хөгжих ёстой. Танд баярлалаа. Ингээд сайн байна уу захирлаа. Нэвтрүүлгийн маань хамгийн анхны зочноор Монгол Базальт хувьцат компанийн төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Ариунболд оролцлоо. Ингээд танай хамт олонд танд ажлын өндөр амжилтыг хүсэн ерөөе. Ингээд энэ сайхан бүтээгдэхүүнийг Монголдоо төдийгүй дэлхийн тавцанд гаргаж байгаа танай хамт олонд хамгийн сайн сайхан бие хүсэн ерөөе. За, баярлалаа. Эко ТДЗ-ийн хамт олонд улам их амжилт хүсье. Баярлалаа. Hello CEO. Эрхэм таныг урьж байна.